Anna? Anna? Oh, ben sen bana balır tutsak mı? Aa, sen ben. Zaa, oğlanım da kurgay, sayha mırsın o, sayha nahtı jın o da. Aa, sayhan. Zaa, dantag odan islel ulan badar odoos, odostaym tujilgay dilhi mongolchuud online radio gos olbogdsan baga ma. Dagaar, yuuni өмнө танда төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэе үргэе. За таны төрсө өдрийг тохиолдуулад манай радиогоор дамжуулан таны хамгаас хайрт эгч нэргүй гэсэн танд зориулсан мэдчилгээ илгээсэн байна. За тэгээд хайрт эгчээс нэлгээсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгье. За юуны өмнө дүүдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Оршлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой энэхүү өдрийн мэндийг сайхан дүүдээ хүргэж байна. Миний дүү сайхан эмсэглэлээрээ ирээдүгэ гэрэл туулж сарвал ухаанаараа зоригтой тэмүүлж ууж ус сэтгэлээр алдсныг энерж уурал хайраар оршлонг зөөлж аваарэ. Ухаалаг сайхан дүүдээ их чинь гзааргүй хайртай шүү. Их чинь дүүгээрээ үргэлж бахархаж явдаг шүү. Дүүгээ загнаж уурлуулж гомдоож ирсэн бол их чигээ уучлаарай. Дүүгийнхэн ажил амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүхнийг үсэ. Дүүдээ гзааргүй хайртай юм шүү гэдэг дуучин найдан дөржинд дуулсан хайраар зөөлөрдөг хорвоо химээх дүүгийн тухайн нэгэн сайхан дүүг танд зориулсан байгаа маа. За дараагийн дууг нь дүүгээс маань асуугаад дүүгийн маань дуртай нэг дууг нь явуулаарай гэсэн байгаа юм. Эхлээд хоёлаа эгчийнхэн танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Энэ оронд та сонсохдоогоо бодож байгаарай. За тэгээ за. Хайлрын хайлрын туулдаг чиг гэлээ хайраар зөөлрдөг хорвоо шүүдээ Харлан харлан амдранда харанхуйгийг үсээ дүүтэл юм чиндэ Дүүлэн дүүлэн нислээ чигэгэлээ Дүүгийнхээ хараасал холцсонгүйдээ Дүүрэн дүүрэн амдранда Дүнсийгүүд би нотог тайл юм чиндээ Бүхэд насны эгэдхэн дурсамжи Цагийн урсгач сарнах биэддээ байхаар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүмэндээ Халуухан зүрхэнд дүү минь ялхаараа Ингви дуудын айлтай юмсан Ээжийгээ хайрыг өвсөн юм чиндээ Бүхэд насны эгэнэхэн дурсамжийг Агийн урсгач сарнах биэддээ Хүний дээдэд байхаар заяасан Цагаахан сэтгэлтээ Энхрий бүмэндээ Бүхэн насны эгэдхэн дурсамжи Агийн урсгач сарнах биэддээ бахар заяасан цагаан сэтгэлтэй энхри дөөмөндөө
ховорхон хөв зээгаар хорвоод мэдэлсэн хосгүй сайх өдрийн баярын мэндийг хайртай дүүдээ хүргэж байна. Миний дүү бүгдийн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэл төөлж болгоноо гэсэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарэ. Төрс өдрийн галгалуун баярын мэндийг дүүдээ хүргэе. Номон хөх тэнгэрээ сувдан цагаан үлсээр гойж зүлэг ногоон талаа эрийн гурав наадмар шимэж сайхан надаарэ. Дүүдээ энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө ёо гэдэ. Хайртайгч нэргүүгээс хамгаас хайртдуу болор цэцэгдээлгээс өмтчлгээ гэдэг өнгө цаг хүргэлээ. Зарагт холбогдъё байна уу? За хайртай ахчихын илгээс өмтчлгээ таалагдсан болов уу танд? За дараагийн дуугийн таны дуртай дууг явуулаарэ гэсэн ямар дуу сонсохоо бодож амжсан болоо та? За дуучин ганц сувдын дуулсан миний ээж хөөрхөн. За тэгэд хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Утсаа битгээс алгаарай та. За. Бид өнгөц саяа хайрттуу болор цэцэгдээ хамгаас хайртагч нэргүй гэсэн нэлгээс өмтчлгээ хүргэж дууслаа. Зэрэг толбогдъё байна уу? Бано. Бано. Оо байна. За, хоёулын нэрээ бичлэг болон үлдэхийн таньд өгөх нөхөн мөчүүд хайртагчтай хамтаж эхэлэх үг байгаа болов? Хаа да. Хамгаас хайртагчтай. Маш хайртагч оо. Хангалтын цогроо та хатаад хатахаар одоо дуучлаарай. Хм.
За тэгэлгүй яг хөрөнгө мэдчилгээ. А болор цагт маань бас гинтийн мэлэг болсон баха тулгамдж байгаа баха. Таних амьдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Таны минь амьдрал үргэлж чад шаргалаар дөөрөн ажил үйлсэн үргэлж бүтөмжтэй байхыг хүсэн өрөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан амтгалаарэ, сайхан надаарэ та. За баярлаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяр та. За. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday, happy birthday.